Цацрагтай холбогдолтой үйлчилгээ эргэн танд цахимаар хүрдэг боллоо. Иргэн, аж ахуй нэгж, байгууллага та дараах 5 төрлийн үйлчилгээг цахимаар авах боломжтой боллоо. Цацрагийн аюулгүй ажиллагааны дотоод дүрмийг хянуулж батлуулах. Цацрагийн үүсвэрийн жилийн эцсийн тооллого, дотоод хяналтын тайлан мэдээ хүргүүлэх. Цацрагийн үүсвэр хүлээн авсан талаарх мэдэгдэл. Цацрагийн хяналтын ажилтан солигдсон талаарх мэдэгдэл. Цацрагийн үүсвэрийн тээвэрлэлт, шилжилт хөдөлгөөний талаарх мэдэгдэл. Цацрагийн үүсвэрийн тайлан. Аж ахуй нэгж байгууллага эргэн та энэ үйлчилгээг авахдаа и дундуур зураас бизнес цэг имэн сайтад дан системээр нэвтрэх буюу QR кодыг уншуулж нэвтэрнэ үү? Та үйлчилгээний ангиллалын үндсэн цэс хэсгээс үйлчилгээнүүд хэсгийг сонгоно. Хайлтын хэсэг дээр үйлчилгээний нэрийг оруулна. Хайлтын үр дүнгээс үйлчилгээгээ сонгоно. Үйлчилгээний танилцуулга хуудсанд байрлах үйлчилгээ авах товчийг дарна. Тайлан хавсаргах эхний алхмын өргөдөл хэсэгт өөрийн байгууллагын нэрийг бичнэ. Хоёрдугаар алхамд цацрагийн үүсвэрийн жилийн эцсийн тайланг PDF өргөтгөлтэй хавсаргана. Үргэлжлүүлэн холбоо барих хэсгийг бөглөж илгээнэ. Ингэснээр таны хүсэлт амжилттай илгээгдэнэ.